Төрийн соёрхолт соёлын гавиатад зүтгэлтэн зохиолч Доржийн Гармаагийн зохиол гал манахын нууц төгсгөлийн 6 дугаар хэсэг үлгэрийн юм шиг тийм байж боломгүй гайхалтай үйл явдал орсох нараас л гардаг билээ. Дайсны ард талд яахан аргагүй болж буусан Франц нисгэгчийг хором хонзуурын дотор онгоцоо газар дуулан авч нисэж чадсан сэргэлэн нүдтэй орс хүүг бадрах киноноос харж байлаа. Бас алсын алс далайд хөлгөн эвдэрч сал шиг юмн дээр амьдийн төдий хөвж явсан харь орон таньж мэдэхгүй Африкийн хідэн хүнийг орсууд аварсан тухай сонин хөвлөл дээрээс бадрах уншиж билээ. Мөст хүйтэн орон хойд мөсөн далайд сүйрэлд орсон нобель гэгч Италийн эрдэмтнийг нөхдтэй нь хамт очиж аварсан хүмүүс орс ахмар гэдгийг бадрах сургуульд байхдаа сонсчээ. Иймэрхүү хичнээн тохиолдол Монгол газар болсныг тоочвч үл барна. Тэр жил бадрахын сургуульд байхад зэлүүд газар хүүшин аманд ганц гэрээрэн өвлжөөд хөгшин нь өвдөж үхтгийн даваан дээр орс ахмар таарлдаж нутгийн өвгөн жунайд тус болоогүй гэжв. Цагийн хатууд баруун аймагуудад орс ахмарын нисдэг тэрэгнэсч айлуудад хүнс малд тижэл ойртуулж газар дээгүр орсуудын машины цуваа өвс ачин зүг зүгт явж байгааг айлын радиоор бадрах сонсч билээ. Хүүхдийн зүуд үнэн юмыг зөвнөсөн байж болно гэж бадрах баярлан бодов. Тийхүү бэлгшээн бодохын хамт багш нь санаанд өөрийн ирэхгүй ороод ирэв. Цэрэгт байхдаа бадрах барилга дээр ажиллаж байлаа. Ойн алс гүнд модны үйлдвэрийн суур тавилцаж билээ. Тэнд орос тракторч юм байна. Бадрах хэдэн сар ангийн удирдлагын тушаалаар орос тракторчныг дагалджээ. Олон таван өггүй зөөлхөн зантай буурал хүн байлаа. Намуухан дуугаар юм ярьж бадрах анхандаа ойлгохгүй дэмийл том харахаас хэтэрдэггүйсэн. Багш нь өглөө эрт ирнэ. Гар хуруугаа дохин занган байж эмнэг хангалт гараа хүргэн ядаж байгаа юм шиг аншлах бадрахад тракторын жолоо анх хатгуулжээ. Бадрах айжм айжмаар тракторд дасч омголон халуун сэтгэлтэй учир дорхноо трактор жолоодож сурч билээ. Хөнгөн хуудамг зантаа байснаа одоо бадрах хааян санахтаа ичдэг билээ. Шороо төрж байшингийн суур засж байснаа айтайхан бүсгүй харагдахлаар трактора ганцхан эргүүлээд хойноос нь даган явж багштай зэмлүүлдэг байжээ. Бас нөхөддөө гайхуулмаар санагдаж багшийн эзгүй хуарн руу трактортайгаан очоод хашаа эвдэж ангийн удирдлагаас хатуу шийтгэл амсч билээ. Тэр бүхэнд багш нь загнахгүй дэмээл том буурал толгоогоо сэгсэрдэгсэн. Харин энэ удаа орс ахнар ирсэнгүй. Бадрах өдөржин цас малтаж чулуу зөөн дэмсч байж трактора жалганаас гаргажээ. Цоод орж орой болтол сэрэм хэвтэв. Дарь сүрэнг өвлжээний араас яаж хуурай аргалзөөж, эцэг нь яаж түүнийг нунтаглаж, тэд хэрхэн бууцыг пэржгэн тэлмалтан, хөлдүү хорголыг торжигнуулан хайхыг чагнан дотроо энэд нь хүрч байна. Сул бийтэн, нутгийн өвгөн намдаг зун наадмаар уулзаад. Хөөмэн чи сул бийтэн болсон гэвүүдээ, эмэн тоогүйе гэж ёжтой наргүй цоод оржид хэлж билээ. Цоод орж арга залихаан хүчээр амьдрч яваа гэж боддог байлаа. Хэдэн жил хот суурин газар байхдаа гар хурууны үзүрээр амьдрч долоон буудалд хашаа байшантай болж билээ. Хороо хорноос ажил албагүй хүн байлахгүй болсон тул давхар цаочтай хашаа байшингаа орхихоос өөр зам олдсонгүй. Дараа нь төв төвшин хүний дүрээр хэдэн жил нэгдлийн туслах нябо хийв. Нэр сайтайч байла. Тэгвч цоод орж нэг ажилд удаж чадахгүй уйддаг хүн тул арга сам хийсээр сул бийтэн болж гарчээ. Тэгэд дарь сүрэнг авчрав. Хот орон л явна гэвэл морь нохоо мэд зүтгэхэд бэлэн дарь сүрэнг энэ жилдээ л юуч болсон гэртээ байлгаж малаа харуулах хэрэгтэй байжээ. Хэрв дарсрын ирээгүйсэн бол цоод орж 500 хонь нэгдлээс авахчгүй байжээ. Амтны хил амна асуухтаж хол нүүж энд эрэхтэн дарсрынгээр малаа маллуулж жилиг давсны хонь элдв хил ам гайгүй болохоор нэгдлээс шаг хийсэн бичиг хийл гэж аваад хот шилжин. Харин
энэ хүүхний хожим яаха заяа нь мэдэг гэж боджээ. Тэгтэл айхтар цас оров. Түүнд тус болох гэж бурхан илгээсэн мэт өглөө яхир энэ өвгөн хүрээд ирв. Эцэг охин хоёр ингэж цоодоржийн инээдийг барж уурлалцсан мал мал гэж зүтгэцгээж байна. Хохин ингэж байхдаа таарсан амтд эцсийн эцэд гэвэл малын данс цоодоржийн нэр дээр байгаа хэрэг шүү дээ гэж тэр бодно. Цоодорж өдөртөө хоньо дагаад гардаг бай. Хэр юм бодож явахд гэрийн хэрүүл хэдрэвгний хялалцах цэхэлцхээс л дээр байж. Ийм бодол болж хөхинээ тэр инээж бахаа хангаж хэвтэл машины дуу чихэнд нь сонсогдов. Хүйтэн цагийн зэвэргэн агаар машинуу, тракторинуу алсын чимээг авч ирв. Цоодорч зочин өндийлөө. Бадрах цоодоржин өвөлжөнд ойртж явлаа. Хүү өндөлцөн харна. Эхийгээ сансан сэтгэл ойртох тутам яарвална. Бадрах их засны дунд тороох цэгийн төдий хар юмыг өвлжөө гэж бодоод дарсрын ямар янцтай байгаа бол гэж сэтгэл төгшсхий. Хэдийгээр түүнд гомдсон гомдол нь сэтгэл санаанаас нь салаагүй боловч дарсрын бусад олны л ижил их засанд мал тагаа нацалдаж осгон алдаж яваа гэж хүний хувьд хайрлаж явлаа. Гэтэл энэ хүнд өдр гэвгэнэт долгар санаанд нь орв. Хань нөхрөө алдаж сэтгэлийн зовлон эдэлсэн бүсгүй түүнээс юу ч юм гордон харах болжээ. Бадрахч хийсэн багын үерхлэн бодож одоогийн таацаж зохицоогүй амьдралан эргцүүлээд үзэхэд долгороо сайн хүн болдмооргүй санагдна. Тэгээд хөлий гэвч зовлон үтсэн бүсгүйд тусалсныхаа төлөө шан гордсон мэт хэрэг болох юм уу? Үгүй ядаж урд өмнө нэг нүдээр харахгүй яваад өөрөө хүнд байдал ормогц биел болохоо байв гэж гуйж гуйсан хэрэг болно гэж бадрах санаа. Дарсрынд сэтгэлтэй байсан шигэ долгорт үнэн зүрхнээс хайртай байж чадах хэсгэ бадрах бас мэдэхгүй байв. Ингээд бадрахт эцсийн эцэд долгорт гимгүү сайхан үерхлээс хэтэрч болохгүй гэсэн бодол аяндаа төрдөг байв. Утаа өнөртөж өвлжөөнөөс нэг нохо залхуурсан дуугаар хуцахдуултлаа. Тракторын дуугаар хүүхэч баярлан гарч ирсэн хүн дарсрын байлаа. Цанцсан цонхноос бадрах хүү хоёрын ядарсан царайг олж хараад дарсрын догдлолдон болоод ойлж орхив. Бадрах буугаад ирлээ. Хүүн их рүүгэнгүүж бадрах гэрт оров. Өвлийн цаст цагаан замд хазар нуурай хөлдөн эцэж ядарсан том жижиг хоёр хүн хэний ч нүдэнд өрөвдөхөр байлаа. Хэдий тийм боловч бадрах дарсрын хараад л өөрийнхөө ядарсан зүдэрснийг энэ хүнд үзүүлж болохгүй гэсэн бардам зан нь хөдлөв. Энгийн хамт гомдсон гомдол нь дахин сэргэж хөнгөн хуудмаг сэтгэл нь хөдлөөд дарсрынгийн мэндэд хариуч өгсөнгүй. Хатуу засыг хаг яран зам гаргаж холын энэ айлыг сум баргааттай холбон ойрт тулж чадсан бадрахын өөрийн сэтгэлд дарсрын ойртон чадах зам яаж гарахаа эс мэджээ. Бадрах тэнд удсангүй. Цоод орж хялалцан захилзэж тогтоо удах энэ чарахгүй байлаа. Нөгөө тэгүүр дур мэдэн наашаан гарсандаа бадрах баахан зовж байлаа. Тэр хүүгээ их тань уулзуулах энэ айлд зам гаргаж өгөх үүрэгтэй. Энэ хоёр үүргээл биелүүлжээ. Дарсрынд өгч байсан халуун хайр сэтгэл нь итгэл алдсан тэр нэгэн өдөр эзгүй гэрт хүүтэйгэн хаягдсан цагаас л унтарчээ. Яаж ч бодоод дарсрынг зөвдгөж эс чадахын учир одоо гомдсон хэвээрээ явна. Бадрахын ирээгүй байхад догшин өвөлтэй анман тэмцэж хэдэн малаа яах вэ гэж хүний хийдэг хийдгүй хийж буурал эцэгтэйгээ хамт зүдэрч байхдаа халамж муутай цоод оржид гомдож бадрах шиг сайн хүн хорвоод үгүй гэж бодож билээ. Тэр сайн хүн нэрхтээ сайхан хоол амтад цай аль аятай бүхнээр дайлах гэж нөхрийн хялалцах цэхэлцгийг эс тон зүтгэж буй дарсрынг тэр оошоож үтсэнгүй. Энэ байдлыг мэдмэгцээ дарсрынгийн далд байсан нэрлэхүү зан бас хөдлөөд бус тэнгэрт сайн муу хилүүлж ирсэн энэ ч бодоод нэр төрөө хамгаалах гэж ахиад сэхүүн ихэмсэг замтай болж орхив. Муугаан бадрахад үзүүлэхгүй гэсэн тэр нэрлэхөө бардам зан нь тэдний хооронд яагаад ч нэвтэрч болшгүй ан цавыг
ихсэглээ. Эдгээр дарсрын орхиод яваач гэж гуйсан боловч бадрах хүүгэн үлдээсэнгүй. Эхтэйгэн уулзаж, элгэн дэвтсэн хүүч ямагт дагаж явдаг аавынхаа тракторын бүхээгт гүйн ороод дахиж буусангүй. Бадрах буцжээ. Өвлийн хүйтэн шүн тракторынхаа гэрлэр алсын машин тэргийг даллах мэт нэг тодрон нэг бүтгэрсээр холджээ. Бадрах ханийн тухайд бодох юм алга. Энэ өвлийг л яаж дав, өөрийн эзгүй өнөөх зам харгуй яасан бол гэж зов. Нүүж амжаагүй ганц нэг айл үлдсэн юмсан. Тэр нь юу болов бол гэж халаглах, дарга нараас айх. Энэ бүгд сэтгэлийг зовоож байлаа. Хоёр дарга хаврын нар мэлтгэтэл туссан өрөөнд ихэд ааж ууж сууж байлаа. Хатуу ширээн өвлийг ардаан өрхөж, эцэнхээ ядруу мал төллөх гэж хаваржин сандрагж, одоо л нэг амьсгаа авахтай болжээ. Санжжав намсраа хоёр ойрд ингэж тогтоо уулцсан ч үгүй. Намсраа нэгдэлчтийн баярын өмнөхөн бадрахаас болж санжжавтаа муудалцсанаа санав. Засгийн дээд чагналд бадрахыг тодорхойлье гэж намсрааг хэлэхэд нь эд ажлын дундуур дураараа загнаж, цоод оржих руу явсныг нь дурсаад, санжчав шагнах нь байтугай, шийтгэх ёстой хүн, гахцхүү, өвөлжин овоо зүтгэснийг нь бодоод, шагналчгүй, шийтгэлчгүй өнгөрөө гэжээ. Бадрах одоо хүртэл айлт хооллож, тракторынхаа бүхээгт нүдний хор гаргаад л явж байна. Тийм хүний сайн талыг нь олж харахаасаа илүү, нэг удаа өөртөө үг зурсан юм уу, эсвэл ганц алдаанаас гавья зүтгэлийг нь үнэлэхгүй байна гэдэг намсраад хачин санагдсаар байлаа. Намсраа тэгээд цоодоржиг бас бодов. Гадн өнгөндөө даруухан сайхан зантай цоодорж гихч хүний ямар санаатайг намын гишүүн өвгөн Балжир нэгд нэгэнгүй ярьж билээ. Үнэндээ Балжир санаандгүй очоогүйсэн бол нэгдлийн тэр хідэн хонь бүгдээрээ сүрэх байжээ. Батар хэдийгээр хүүхдээ ихтэй нуулзуулах гэж явсан боловч угаас бас л үүр гамбийлүүлж тэр айлыг баригааттай замаар холбож одоо хүртэл нэгдлийн тэрэг тэднийх рүү давхсаар л байна. Бэ чэнэ ноднын намар хэлсэн нэг үгийг дандаа бодох юм гэж намсраа шулуухан ярив. Ямар үг гэж санджав айхан харжээ. Шуугаар зөөрлөх юм бол бэд чин өндгөө дарсан шувуу юм. Харин зарим шувуу юуны өндөг халуун элгэнтэй хайрлан дарж байгаагаа мэддэггүй юм. Тийм шувууны өндөгнөөс хөхөж гардаг могооч гарч мэдхэл байна. Бэд хүний төлөө гэж ярих боловч чухам хэнийг хайрлах ёстойгоо мэдэхгүй байгаад л хэргийн гол нь байх бололтой. Аа та нөгөө хөл бадархаа өмөрсөөр сууну. Таны зөвөө би жаахан буруу батсан тал байна. Яах вэ? Хаврын ажил дуусаг. Хүүтэй нь хамт нэгдэл дундын амралтанд явуулахыг бодъё. Төүний яриаг таслан цонхны янз модыг чичрүүлсээр трактор конторын өмнөр явж өнгөрөв. Санжчав цонх руу ойртож хараад бадархыг хоёрдугаар баригад руу чиглэн явж байхыг харав. Цаанын грашны үүдэнд хоёр белрус зогсож байна. Санжчав ус нэмэгдсэн тул голын эрэгт ойр байгаа айлуудыг нүүлэх гэж өглөө бадрахад хэлүүлсэн билээ. Гэссэн газрын сул шороо тракторын мөрөөр босч салхинд хийсэн онгорхой салхивчаар орж ирсэн санжчав их дуу шороо хоёроос болж цонхоо хаав. Намсраа юм бодсоор суулаа. Хамгийн эрхэм сайхан чанар сэтгэлийн гал байна. Тэр галыг бүрэн бадраахад намсрайн өөрийн хүч тэнхэл хөрсөн үү. Өөрөө галтаа байж бусдын галыг сэргээдэг учиртай. Ер 50 хэдэн настай намсраа 40-од насны санжчав хоёрт тэр сэтгэлийн гал гихч юм хэр их байгаа болоо гэж намсраа бодсоор байлаа. Зохиолыг бичсэн Монгол улсын төрийн соёрхолт соёлын гавьяат зүтгэлтэн зохиолч Доржийн Гармаа, зохиолыг үнэлсэн Ойдовын Батсүх.